Ховд аймаг, Эрдэнэ бүрэн сум, Цамб гарав хайрхан, далайн түвшнөөс дээш 4193 м. Ховд аймгийн Эрдэнэ бүрэн сум, Баян-Өлгийн аймгийн Алтан цөгц, Баян нуур сумдын заагт орших Цамб гарав хайрханд тавтай морилно. Цамб гарав хайрхан далайн түвшнөөс дээш 4193 м өндөрт өргөгдсөн мөнх цас туул бөгөөд газрын доорх цэвэр усны асар их нөөцтэй. Нурууг тойрон 200 шахан булаг шандтайгаас гадна эмчилгээний сайн аршаануудтай. Энд мөнхийн хүйтэн ноёрхож жилийн аль ч улиралд агаарын температур тэг хэмээс доош байдаг. Цамб гарав хайрханд мэс судлалын чиглэлээр болон нэн ховор эрвсийн өсөлтийг хангах судалгаа их хийгддэг. Ховор амьтан, ургамал ихтэн дээр түүх соёлын дурсгалт зүйлс багагүй байдаг. Та байгаль орчноо хайрлан тавтай сайхан аялаарай. Их дэлхий минь ногоон байгаасай. Unitel Group.